Хостоо хайхан бай. Цагаан гисгий дэвсэж. Өөхөн цагаан цасаан бодруулж. Биднийг ингэж шин зам мөрөөр хөтөж авч гинэ таатаа. Тэр нэг эзэн хайхан, аав хайхан ханш нэгдэж байгаа энэ сайхан өдөр илгэн дэвсэж хор бороогоо хайлтж мөнх хөхт ингэ сайхан үлээж өгч байна. Өргөн түмэн зон олон өнцөг улам бүрт байгаа Монгол түмнийхээ энэ өдрийн амгалан ирэн мэдчилж байна. Их хурлын гишүүн Самандын Жавхлан миний бие энэ удаад улсын хурлын танхимаас биш уул усныхаа оргилоос та бүхэнтэйгээ мэдчилж байна. Та бүхэн минь сайхан аварцгааж байна уу? Ханш нээж хамаг бүхэн сэрлээ. Хавар эхэлж өрн цаг ирлээ. Мөнх хөх тэнгэр минь болгоон соёрхох болтугай. Монгол түмэн минь мэрэгэн оюунда тунгаах болтугай. Өөрийн хэдэн сар бодсон, чилээсэн, ажсан анзаарсан бүхнээ би уул ус, мөнх тэнгэр, Монгол түмэндээ хуваалцъя гэж санаж зорин энд ирлээ. Улс оронд маань өдрөөс өдөр цагаас цагт асуудлууд улам бүр хурцдаж байна. Улс оронд маань сараас сар, жилээс жилд сайнаасаа илүү муу мэдээ чихт элсэж байна. Улс оронд маань эгэл түмэн минь инээх биш айдастай амьдардаг боллоо. Миний бие их хурлд бие даан нэр дэвшиж мэрэгэн түмнийхээ сонголтоор Монгол улсын их хурлын гишүүн хэмээх мэрэгэн сайхан цэцэн суудалд хэдийгээр тухтан суусан боловч эрх мэдэл цар хүрээний хувьд дан ганцаар шийдэж чадал үл хүрэх асуудлууд хязгаарлагдмал байна. Гэхдээ миний бие бодол оюун санаагаа чилээхэд хизээч залхууралгүй. Би сэтгэл өөрийн зорилгыг огоорч умарталгүй өнөөдрийг хүртэл бүхнийг ажин харж тунгаан бодож суулаа. Үннээсээ илүү худал давмгайлдаг. Бодтоосоо илүү хийсвэр их нөлөөлж байна. Иргэндээ зориулсан биш, өөрсөндөө зориулсан явцын хүрээнд хуйлаа баталж байна. Гэвч ганц дайчин ганцаардахгүй гэдэг хөхөвүүдийн зүрэг байдаг. Өнөөдөр энэ үг энэ цаг үед надад илүүтэй их бодогдож зогших болсон. Монголчууд хоорондоо хэрэлдэж, нэгнээ зүхэж, эвдэрэлцэж, дээдхэн суудлаа олохгүй бол доотхон гүйдлээ олохгүй гэдгийн үлгэрийг энэ намар их хурл гэдэг танхимд орж суусан цагаасаа хойш нүднээ бичгэн харж байна. Эвдэрэлцэх цаг байдагч эвлэрэх цаг байгаа гэж дотроо хөсөж төвчж байна. Монгол ардын нам 65 суудалтай, Монгол ардын хувьсгалт нам 1 суудалтай, ардчлан нам 9 суудалтай, бие даагч 1 суудалтай. Эхэлсэн энэ намрын чуулганаас хойш Монгол улсад өрнөсөн үйл явдал олонний анхаарлыг татсан будлаан шууганыг бодол сэтгэлээ чилээн дүгнэх гэж хичээж үйл явдлын хураангуйг дэс дарааллын дагуу дүгнсэн дүгнэлтэд хуваалцъя. 1. Монгол улс өрийн асуудал буюу боондын асуудлаас болж дотооддоо нам эвслээрээ хуваагдаж өөр хоорондоо муудалцаж буруу зөвийг тунгаах гэж бусгаагаан дэлгэлцсэн намар боллоо. 2. Иргэдийн төлөөлөгчдийн сонгуул болсон. Энэ сонгуулийн дараагаар мөрөнд ялгаагүй. Сонгуулийн дараах хэрүүл будлаан шуугаан өнөөдрийг хүртэл эцэслэн шийдэгдэг байна. Сонгуул болгоны араас харамссан олон түмэн халгалсан монгол хүмүүсийг хэдий болтол харахаа би өөрөө мэдэхгүй байна. Монголчууд оюунлаг гэгээлэг, өрөвч нэмжин, цагаахан түмэн болоо. Хэдийгээр оюунлаг цагаахан нэмжин сайхан байдаа ч гэсэн сонголтыг өөрснийхөө төлөө зөв хийж хариуцлагатай, эх орондоо хайртай, зөв шудраг хүнээ сонгож
ард нь уйлд суух биш, мэрэгэн байж сурах цаг аль хэдийнэ ирсэн гэдгийг энэ олон зүйлсүүд ар араасаа баталсаар байна. 3. Биднийг морьтон монголчууд гэж хэлдэг. Морьтон монголчууд дэлхийн талыг эзэлж байсан гайхам түүх бидэнд байдаг. Тэгэхэд тэр сайхан сүргийнхээ хиймрийг сэвтээж, энэ сайхан хурдан сүргэн арилжиж наймаалж, хүний нутагт зөөж байсан тэр монголчуудад гомдож байна. 5 хошуу малын халдвар төвчин сүүлийн үед бүс нутгуудаар их гарах болсон нь учир битүүлэг байна. Ийм уужуу баялаг нутагт төрж, ийм түүхийн цадиг болсон өвгдийн үрсад болж төрчихөд харийн нутагт харчууд нь боолын хөдөлмөр эрхлэхээр дугаарлаж байгаа гашуун цагийг бид амсаж байна. Улс орныхоо хүч тулгуур болсон өрх гэрийнхээ ноён нуруу болсон эрчүүд нь харийн нутагт дайжиж, улс орны минь хурдан удан болсон, улс орны минь сүргийн мандаа болсон унлаг цуцлаг хүлэгмэн харийн нутаг руу ачигдаж байна. Ийм гашуун цагийг үзэхэд гомдолтой байна, харамсалтай байна. Дэлхийн монголчуудыг бид гэртэн бид сайхан амьдрах ёстой. Хүлэг морд минь айхаа эзэсгүй, тал нутагтаа дахилдах ёстой. 4. Монголчууд газрын баялагаараа дэлхийд нэлээд чансаа дээгүүр тооцогддог. Тэр ч утгаараа Эрдэнэт гэдэг энэ сайхан баялаг бүхий эх орны маань хишиг болсон үнэт газар эргээд Монголын нөлөө бүхий хувийн байгууллага гэх буюу Худалдаа хөгжлийн банкны гарт орлоо гэдэг тодорхой бус мэдээлэлээс болж үүмэн шууганд игдсэн. Төрийн өмч хийж нэрлээд хэн нэгэн хүний халаасанд орчихлоо. Хэсэг бүлэг явцсан хүмүүсийн ашиг болохоор болчихлоо гэдгийг буцааж төр алхаан цохиж өөрийнхөө гарт авсан. Энэ шийдвэрт монгол хүнийхээ хувьд, эх оронч хүнийхээ хувьд, их хурлын гишүүнийхээ хувьд таатай хандаж байгаа хэдий боловч энэ маань өөрөө төрийн өмч гэсэн нэрийн дор намын өмч болсон байвал хатуу тэмцэнэ. Төр нэрийн дор нам баяждаг, нам нэрийн дор дарга завшдаг, амлалт нэрийн дор сонгуульд авдаг, сонгууль нэрийн дор ноёрхол үүсдэг. Энэ тогтолцоог хизээч хүлээн зөвшөөрөхгүй. Толгой хаашаа би тийшээ гэдэг үг байдаг. Монголын төрийн толгой болсон их стэйц дарга сайд нар өнөөдөр толгоогоо зөв харуулах, түмэн олон луугаан нүүрэн харуулах цаг аль хэдийн ирсэн шүү. Дандаа дагзаа харуулдаг, дандаа буруу харж инээж зөв харж уйлдаг. Хямрал нэрээр дандаа монгол түмнийг сордог. Энэ тэндээс дандаа юм хүсдэг, гуйлгачилдаг, зээлдэг, өрийг өрөөр дардаг. Энэ тогтолцооны эсрэг тэмцэн гэдгээ хатуу шийдвэртэй хэлмээр байна. 5. Монгол улс 21 аймаг 330 сум 3 том хоттой. Энэ дундаас Улаанбаатар хот хүн амын нэгтршил, амьдралын бүсчилт илүүтэй байдаг. Монгол улсын хүн амын хагасан шахуу төвлөрөн амьдарч байгаа Улаанбаатар хот маань өөрөө хотын буруу төлөвлөлт, буруу тооцоолол иргэнээ хэд их анхаардаггүй, зөвхөн өөрсөн дээрээ анхаардаг дарга нарын хар балгаар Улаанбаатар хот маань утаагаа дийлхэ болсон. Өвлийн улиралд хүүхдийн эндэл өвчлөл дээдсэгтэй тулж байна. Өвлийн улиралд утаа гамшиг сүүлийн хэмжээнд хүрсэн байна. Энэ асуудлыг өнөөдрийг болтол шийдэхгүй. Өөрийн эхнэр хүүхдийг гадны улс орон зөөлөн далайн эрэг элсэн дээр хэвтүүлэхийн төлөө хулгай хийж байгаа дарга нартай тэмцэнэ. 6. Монголын баялагийг төрийн суудал сэмтээ атгсан үедээ зарж үрж хүний сэтгэл гаргачаад олсон хулгай мөнгөн хөлийн чамдад хадгалж эх оронч бус Монголын зан гаргаж байгаа хэсэг бүлэг лоовирчид тэднийг өмгөөлөн хатгалж буй нам бүлгэлттэй тэмцэнэ. Алтын аваад авдрыг хайна гэж Монголын хөх өвгдийн зүйр үг байдаг. Монгол улс авдар бишээ. Энэ бол улс орон. Монгол улсын алтын аваад хайдаг авдар шиг санаж байгаа энэ авилгалч дарга нартай тэмцэнэ. 7. Эрдэнэт хүмүүний ам төрийн их хүмүүн Санжаа сүрэнгийн зориг агсны ам алдагдсан хатуу цагийн гашуудлыг шүүх шүүлтүүр энэ цаг үед
үргэлжилж өрнөж байна. Үнэн худлан мэдэгдэхгүй явлах гэж улаан дайрчгүй энэ хэргийг нягтлана. 8. Монголчуудаа Монгол төрийн шинж чанараа алджээ. 23 мянган төрийн албан хаагч халаа сэлгээнд хохирч тэдний амьдрал дээсэн дөрөөн дээр дэмжигнэж байгаа нь Монгол төр амлсан амлалтаасаа няцаж төрийн шинж чанараа алдсныг нотлон харуулж байгаа юм а. 9. Довтхын додоо гэдэг шиг 7 төрлийн татвар нэмж Монгол түмний бүсийг чангалах гэж байгаа энэ засаг, энэ нам бүлэглэл, энэ буруу бүхэнтэй тэмцэн гэдгээ уул ус нүүхөх тэнгэрийн дор миний бие Монгол түмэндээ төрдөө амдгаалan тангаргалъя. Төр түмэнүүдтэй тэнгэр бөмнөдтэй эх орноосоо урах сэтгэл тээсэн, элгэн түмнээсээ нүрээ буруулсан, ичих нүрээ элгэндээ наасан, овжин залт муу сэтгэлтэй Монгол түмнийг өвгний урнаар хуурч байдаг, үйлдэлийн муухагаар хулгайлж байдаг. Энэ хүмүүсийг тэнгэр шийтгэх цаг бий. Түмэд шүүх цаг бий. Тэр цагийн төлөө, тэр цагийг авчрахын төлөө жавхлан хатуу тэмцэх болно. Монголын төр үннээр сангаж байгаа. Монголын түмэн урмаар сангаж байна. Бүгдээрээ хэлэлцвэл буруугүй, бүлээн усаар угаавал хэрэггүй гэдэг. Ихэс дээдэс доодос энгийн түмэн их жахтуу хямгооч байсан. Өнөөдөр гэр гертэ гудамдаа орон байранда ажил төрөлдөө байгаа бүх газартаа үнний төлөө хүчийг хураагаач. Бид хэлэлцэх ёстой. Бид ярилцах ёстой цаг нь ирсэн. Бидэнд гарц байгаа. Бид хувьсах ёстой. Бид өөрчлөх ёстой. Бид биш тэд өөрчлөгдөх ёстой. Тэднийг бид өөрчлөх ёстой. Ихэн бидэнд байгаа. Хамгийн том эрх мэдэл иргэдийн гарт байгаа. Цагдаа хүчний байгууллага авилгалтай тэмцэх газар дарга цэрэг гэхээсээ илүү энгийн иргэн танд, энгийн иргэн надад энэ бүхнийг засах хамгийн төв хүчин бидний гарт байгаа, бидний сэтгэлд байгаа. Харин бид одоо толгоогоо дохих биш, биеэ хөдөлгөх цаг болсон. Одоо бид хий дэмжих биш, хоорондоо уулзах цаг болсон. Бид өөрчлөгдөх бишээ. Бид өөрчлөгдөх шаардлагагүй. Харин тэд өөрчлөгдөх ёстой. Харин тэднийг бид л өөрчилж чадна. Тэд өөрсдөө хизээч өөрчлөгдөхгүй. Төрийн нэрийг барьдаг идэ бэрийг хаглах цаг нь ирсэн. Яр хэдий өвчтөж идэг нь авч байж идэгдэг. Монголын төр дүүрлсэн яр хөндөхэд өвдөн өрүүлсэн. Тэгтээ бид хүчээ нэгтгэж тэр идэг авч чадвал Монголын төр эдгэн эрүүлчин гэгэрнэ. Монгол ах дүүсээ, би дахиад хэлье. Бид өөрчлөгдөх шаардлагагүй. Монголчууд хангалттай өөрчлөгдсөн. Монгол эгэл энгийн түмэн олон та бүхэн минь Монголоороо дэндүү сайхан сэрж чадсан. Харин тэд өөрчлөгдөх ёстой. Төрийн нэрээр хулгай хийдэг, төрийн тамгаар иргэнээ айлгадаг, төрийн сэнтийг урдаа барьдаг эрхтэн ямбтнууд өөрчлөгдөх ёстой. Тэр өөрчлөлтийн төлөө миний бие энэ урт хугацааны туршид бодол сэтгэлээ чилээж нам гүм бясалгалаа. Одоо харин гарах гарц хийх үйлдэлүүдийг олж гарцыг харсан учраас өнөөдөр уул усандаа ирж тангараг өргөж байгаа минь энэ юм а. Цаашдаа миний бие улсын хурлын танхимаас ч уул ус хөхмөх тэнгэрийнхэн торгон гэгээ сайхан уул овоо хайрхтынхаа билээс чиг Монгол түмэн та бүхэндээ үргэлж чин үнэн зүрхний бүлэглэлээ хуваалцах болно. Уул ус минь ариун байг, улс төр минь гэгэн байга.